Та бүхэнд зар мэдээ санны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуул. Дөлгөөн нуурын ард шинэ дэлхий телевизийн урд 5 давхар байрны 2 давхарт 36.5 м квадрат 2 өрөө байрыг яаралтай 55 саяд зарна. Утас 99 17 45 92 99 17 45 92. Супер засвар хийсэн гал тогоо тусдаа 3 өрөө байр зарна. Банкны зээлд хамрагдах боломжтой, зуслангийн хаусаар бартер хийж болно. Утас 99 10 53 56. Баянзүрх дүүрэг шар хадны эцэст байрлал сайтай хашаа байшин яралтай зарна. Жиж худаг буудал сургууль цэцэрлэг үйлчилгээндээ маш ойрхон. Утас 96 71 55 88 90 71 55 88 99 65 20 81. Өөрөөсөө ухамл сэлбэртэй модон тавилгатай эх зургаантай гэр зарна. Утас 89 14 45 тэг 5. Сонгино дүүргийн 23 дугаар хороо Содон хорооллын чанга хард засмал зам худаг буудал инженерийн шугам сүлжээнд ойрхон хашаа байшин зарна. Утас 88 тэг 8 тэг 8 тэг 7 88 85 86 86. Дэнжийн мянга тохилог хашаа байшин зарна. Яаралтай утас 99 83 тэг 3 27 89 23 99 77. Хороолол зам дагуу газар зарна. Утас 88 70 тэг 4 34. Сонгино дүүргийн 22 дугаар хорооны Баянголын аманд тэгшхэн 3 айлын 2100 м квадрат газар зарна. 9 үе блокон хашаатай 90 м гүний худагтай 3-4 машины орох гаражтай 8 харьцах 11 хэмжээтэй байшингийн суурь цутгасан 220 вольтын тогтой. Утас 94 тэг 9 18 28. Бэлхийн хадас зуслан төв замтайгаа ойрхон эрүүл тэгш 0.7 га газартай 7 харьцах 9 хэмжээтэй мансардтай нэг машины дулаан гаражтай амины орон сууцыг зарна. Бүх бичиг баримт бүрэн. Утас 88 11 тэг 5 41 89 11 тэг 5 40. Баянзүрх дүүргийн шар хадны эцэст худаг буудал сургууль цэцэрлэг бүх үйлчилгээнд ойрхон байрлал сайтай хашаа байшин яралтай зарна. Жиж газар төлөвлөлтөнд орсон. Утас 99 65 20 81 90 71 55 88 96 71 55 88. Хаан уул дүүрэгт буюу шувуун фабрикт 1.4 га блокон хашаа 164 м квадрат талбайтай тог тухтай саруулхан дүнзэн байшин зарна. Бэлэн мөнгөтэй хүнд шууд авах хүнтэй сайн ярьж өгнө. Байр эсвэл машинаар бартерлаж болно. Утас 86 86 86 50 88 81 13 39 91 88 98 49. Чингэлтэй дүүрэг 7 дугаар хороо Баян хошууны колонгийн буудалд худаг буудал дэлгүүртэй ойрхон газар төлөвлөлтөнд орсон бичиг баримт бүрэн 2 давхар байшин 2 машины гаражтай хашаа байшин яралтай хямд зарна. 19 саяас сайн ярина. Утас 88 17 78 81 94 94 50 22. Сүхбаатар дүүргийн 15 дугаар хороо Дамбад зуны байшинтай 3 тал хашаа яралтай хямд зарна. Жиж худаг буудалтай ойрхон тэгшхэн газар. Утас 88 82 22 47 91 14 25 23. Төрөл бүрийн ёмкост дис гуйл хаягдал арматур хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. 99 11-тэй цэвэрхэн дугаар зарна. Үнэ 16 саяас ярина. Утас 95 95 71 тэг тэг. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлэлүүд, шүр хэт хутга, судар, домб завьяа, савсуулга, гавдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 9 24 29. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй, албан ёсны борлуулагч зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91 тэг 1 93 97 83 тэг 3 55 55 99 10 87 65. Бүх төрлийн газар шорооны ажил хийнэ. Утас 94 90 94 90. Дүүргэлтийн углууртай полистирол блок болон энгийн гоёлын углуургатай хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Палкаар байшин барина. Барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Хуучны угсармал болон тооцхон барилгад дулаалгын хөөсөн басаа чанартай хямд түргэн шуурхай. хийж гүйцэтгэнэ. Өдрийн нар компани утас 96 10 5 55 94 5 10 55. Сэндвичийн барилга болон бетон зутгалт гадна фасадны ажил хийж гүйцэтгэнэ. Бүх ган тогоо компани утас 99 7 75 11 99 73 66 44. 2004 оны RAV4 зар нь цэмбэгэр хийх юмгүй улаан хүрэн өнгөтэй утас 89 23 99 77 99 83 3 27. Бөөр үе мөч эмэгтэйчүүдийн өвчнийг анагаах энергийн элс хувилал амрагчдаа хүлээн авсаар байна. Дөрөвдүгээр ээлжийн амрагчдын тоо гүйцэж байгаа тул та бүхэн яарна уу? Өдрийн 5 хоол, элсэн эмчилгээ, бариа засал, ардын эмчилгээ, хамрын хийдийн ажилд бүгд ороод ердөө 29 мянган төгрөг. Утас 83 15 39 48. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын математик, физик, геометр, монгол хэл, монгол бичиг, хими, биологи, түүх, нийгэм гэх мэт хичээлүүдээр хоцрогдол арилгаж, төвшин ахиулах гүнзгийрүүлэх зуны сургалтуудыг тохилог орчинд явуулж байна. Манай түмэн суралцагч бүрд хүрсэн хагас ганцаарчилсан хэлбэрээр 3-7 сурагчийн дунд нэг багштайгаар хичээлээ заана. Өөрийн гэгээ сургалтын төв утас 98 7 55 88 91 19 11 98 99 13 20 74. Флаш нягтлан бодох бүртгэлийн сургалтын төв нь өглөө өдөр орой шинэ анги эхлэх гэж байна. Та манай сургалтанд хамрагдсанаар онолын мэдлэгтэй болоод зогсохгүй, санхүүгийн програмууд дээр чөлөөтэй ажиллаж сурна. Интернетэд бүх төрлийн тайлан шивж илгээж сурна. Утас 96 33 33 33 99 4 9 63. Герман улсад нэг жилийн хугацаатай хамгийн хямд зардлаар орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны ЭПР хөтөлбөрийг сонгоорой. Натур Шүүц Монгол компани утас 70 12 69 6 99 69 69 6. 100% математикаар дагнаж чанарыг эрхэмлэсэн сургалтын төвдөө та бүхнийг урьж байна. Ганцаарчилсан болон хагас ганцаарчилсан 2-3 сурагч 6-аас 12 дугаар ангийн математикийн хичээлийн хоцрогдол арилгах, түвшин ахиулах, гүнзгийрүүлэх, элсэлтийн ерөнхий шалгалт болон бусад шалгалтанд бэлтгэх сургалтуудтай. Хаяг Баянзүрх дүүрэг хөдөө аж ахуйн яамны хойно утас 89 55 59 84. Сойндэх математик физикийн сургалтын төв нь зуны сургалтандаа урьж байна. Хүүхэд бүр онц сурах боломжтой. 4-өөс 12 дугаар ангийн хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх сургалтуудтай. Цөөн сурагчийг өндөр үр дүнтэй бэлдэнэ. Утас 99 26 44 82 91 26 44 82. Улсын тэргүүний өргөмжлөлт Global Knowledge сургалт боловсролын төв зуны сургалтандаа бага анги, дунд анги, ахлах анги, насанд хүрэгчид гэсэн насны ангиллуудаар элсэлт авч байна. Хаяг Баруун дөрвөн зам Тайм центрийн 6 давхар 602 тоот утас 88 81 98 51 99 16 97. 8 дугаар сарын 5-ны Балжин нямтай бэлэг сайн өдөр Итгэл там байгаль нуурын аялалдаа урьж байна. Ингэт тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38. Нарлаг ажил компани та бүхнийг Итгэл там Булаа үүд байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалдаа урьж байна. Утас 88 1 31 91 99 14 31 91 89 85 45 45. Чингүн Travel компани Маньчжур хот руу 7 хоног бүрийн 4 дахь өдөр Улаан-Үд байгаль нуурын аялалд 7 хоног бүрийн 5 дахь өдөр бүр аялуулж байна. Та бүхэн аяллаас өмнө заавал бүртгүүлээрэй. Утас 99 89 29. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торх болон 4 м 6 м-ийн панз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Е ангилалтай мэргэсэн жолооч ажилд авна. Жиж таван толгой уурхаагаас тээвэр хийнэ. Утас 88 тэг 2 54 24. Хүүхэд асрагч ажилд авна. Тавигдах шаардлага дээд боловсролтой, цэвэрчнийн ба харилцааны соёлтой, тогтвор суурьшилтай ажиллах, хүүхдэд хайртай, хоол сайн хийдэг, гэрийн ажилд сайн байрлаж ажиллах 18-аас 35 насны эмэгтэйг хүүхэд асрагчаар шалгаруулж ажилд авна. Утас 99 16 тэг 3 43. Дотоод аудит ажилд шалгаруулж авна. Тавигдах шаардлага 30-аас дээш насны мэргэжлээрээ ажиллаж байсан туршлагатай хүнийг дотоод аудитаар ажилд авна. Утас 70 11 тэг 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 8 70 11 тэг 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 9. Архивын ажилтан, нягтлан бодогч, лавлах утасны оператор, зар шүүгч ажилд шалгаруулж авна. Утас 70 11 тэг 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 8 70 11 тэг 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 9. Та бүхэн зар мэдээ соны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.